Орсын холбооны улсын холбооны хурлын төрийн дүүмийн дараг Болодинуурлаар Орс албаны улсад албан ёсны ажиллал хийж байна. Ажлын эхний өдөр Орс холбооны улсын холбооны хурлын холбооны зөвлөлийн дараг Матвиенко та уулзаж алба ёсны хилэлцээ хийсэн байна. За хоёр улс эдийн засгийн харилцаа тэр дундаа бүс нутгийн хорондын харилцааг дэмжиж эрчим хүч, төмөр зам, тээвэр, соёл боловсролын хөтөлбөр алгуудчдын харилцан холбоо, аялал жуулчлал, эрүүл мэндийн чиглэлээр хэрэгжүүлэх төсөл хөтөлбөрүүдийн талаар санал солилцлаа. Олцлогийн хүнд Орос холбооны улсын холбооны хурлын холбооны зөвлөлийн дарга Матвиенко Монгол улс Орос холбооны улсын стратегийн хамгийн чухал түнш хэдийг тодтгоод хоёр улс сайн хөршийн уламжилт найрсаг харилцаа эж бүрнм стратегийн түншлэхү төвшөнд өргөжин хөгжихөд байгаа зэтгэл ханглан байгааг илэрхийлсэн. За энэ үэр мөн гавытын цар тахлын үед уч олон улсын харилцааны ээдрээтэй хөлтэй цаг үе дэч 2 орны хооронд өндөр дээд хэмжээний айлчлалтын давтамж чадглагдэж харилцсан айлчилж байгаа нь 2 орны харилцааны төвшин илтгэж харуулж байна гээ. За Монгол улсаас орсолбааны улс руу ноос ноол ур мах махан болон арш ширэн бүтээгдэхүүнийг экспортлоход тавигддаг импортын тарифыг тэглэх тарифын бус саад татхрыг бууруулах чиглэлээр талууд идэвхтэй яриа хэлцээ хийж байгаач харилцан ойлголцолд хүрэхгүй байгаа гол зүйл нь За <зо>, уулзалт хэлцээрийн үеэр хоёр улсын парламенты хамтын ажиллахны хүрээнд тарифын болон тарифын бус хязгаарлалтыг бууруулах, хоёр улсын хамтарсан jүлэтлс байгуулах болон бусад арга замаар худалдааны тэнцвэргүй байдлыг залруулах талаар санаашлах таажилхыг санал болгон хамтарсан ажлын хэсэг байгуулах талаар талууд хэлцэж Орос холбооны улсын холбооны урлын холбооны зөвлөлийн дарга Матвиенко дэмжгэе илэрхийлэлээ. За ингээд хоёр улсын парламент хоорондын хамтын ажиллахны хамтарсан комисс байгуулах тухай баримтчгэ их хурлын дарга занда шатар Орос улмайн нөхсийн холбооны өрлийн холбооны зөвлөлийн дарга Матвиенко нар гарив эсэг зурч хамтарсан комиссын үйл ажиллагааг цагаалдлуун ивлүүлж комиссийн анх дугаар хуралдааныг энэ онд багтаан хуралдуулахар санал нэгдлээ мөн үй талууд эдийн засгийн харилцаа тэр дундаа бүс нөтөг хориндэ харилцааг дэмжих эрчимгүүчлээ төмөр зам тээвэр соёл болон сөрлийн хөтөлбөр залуучдын харилцаа холбоо ажил жуншилл эрүүлэндийн чиглэлээр хэрэгжүүлэх төсөл хөтөлбөрүүдийн талаар санал солицлоо